За, таны үс модны навч шиг унаад байна уу? Бидний үс 2-6 жил амьдардаг гэж үздэг. За, энэ хугацаа нь бол яадаг вэ гэхээр хүн болгонд харилцан адилгүй байдаг. Зарим хүний үс урт байхад, зарим хүний үс яаж ч ургуул хийгээд урт байж чаддаггүй. Энэ нь тэр ургалтынх нь үе буюу анагены үе нь урт хүмүүс урт үстэй байх нэ. Бидний үсний ургалтын үе шат нийт үсний маань 85-аас 90%-ийг эзэлдэг. За, тэгэхээр хүний үс өдөрт хэр хэмжээтэй унж байгаа нь тэр болгон мэдэгдэхгүй байх ёстой. А гэтэл яадгүй гэхээр үсний ургалтын энэ үе шат богиносонтой холбоотойгоор их хэмжээний үс унж танд мэдэгдэж байгаа. За, тэгэхээр бид үснийхээ ургалтыг аль болох удаан байлгахын тулд тодорхой эмчилгээг хийлгэж энийг удаан барих ёстой байгаа юм. За, манай дээр үсэнд бол зөндөө эмчилгээ байгаа. За, үүний нэг нь PRP эмчилгээ, MTS эмчилгээ, үсний коктейл эмчилгээнүүд байж байгаа. За, эдгээр үйлчилгээндээ бид намрын хямдралаараа багц болгон хямдралтай үйлчилгээндээ гаргаж байгаа. За, энэ эмчилгээний яадаг вэ гэхээр үсний ургалтыг сайжруулах, үсний булцууг бэхжүүлэх, үс ургалтыг, үс уналтыг зогсоох, үс ургалтыг дэмжих юм эмчилгээ хийж байгаамаа. Бид та бүхнийхээ үсэнд зориулж багц үйлчилгээндээ хямдрал зарлалаа.